Inside your heart, see the colors all around you. Inside your heart, see the colors all around you. Apple компани удаан хүлээгдсэн Apple Spring Loaded арга хэмжээ 2021 оны 4-р сарын 20-наас 21-нд шилжих шөнийн тэг нэг цагт виртуал хэлбэрээр болж өнгөрлөө. Тус арга хэмжээг уламжлал ёсоор Apple брендийн Монгол дахь албан ёсны борлуулагч Сайн Electronics Монгол синхрон орчуулгатайгаар шууд дамжуулан хүргэлээ. Арга хэмжээний үеэр технологийн хорхойтнуудын сонирхлыг татаж гэнэтийн бэлэг болж задарсан хэд хэдэн бүтээгдэхүүн үйлчилгээг тэд танилцуулсан юм. Арга хэмжээний эхэнд тэд Apple Card Family-г танилцууллаа. Apple Card Family нь хоёр хүнд Apple Card-ыг хамтран эзэмших, зээлээ хуваалцах, нэгтгэх боломжийг олгох бөгөөд мөн эцэг эхчүүдэд Apple Card-аа хүүхдүүдтэйгээ хуваалцаж, зардлын хязгаарлалт, хяналт хийж, ухаалаг аюулгүй санхүүгийн зуршил сургахад туслана гэж тэд онцолсон юм а. Apple Podcast. Энэ бол сонсогчид дуртай контент бүтээгчдийнхээ санал болгож буй дэд зэрэглэлийн захиалгыг сонсож болох Apple Podcast Subscription үйлчилгээ бөгөөд тэд Apple Podcast дээр олон сая үнэгүй нэвтрүүлгүүдийн хамт тус үйлчилгээг танилцуулсан юм а. 170 гаруй улс орон бус нутгийн сонсогчид сурталчилгаагүйгээр сонсох, шинэ цуврал нэвтрүүлгийн онцгой эрх авах зэрэг зохиогчдын санал болгосон олон давуу талыг багтаасан премиум багцыг захиалж болохоор болсон нь мөн онцлог байлаа. iPhone 12 болон iPhone 12 mini. Арга хэмжээний үеэрх бас нэг гайхалтай гэнэтийн бэлэг нь iPhone 12 болон iPhone 12 mini-гийн хаврын цоо шинэ нийл ягаан өнгийг танилцуулсан явдал байлаа. Энэхүү шинэ өнгө нь iPhone 12-ын хөнгөн цагаан армигийг нарийвчилсан арын шилтэй төгс зохицсон өнгөөр тодотгож өгсөн байна. Хоёр загвар нь хүчирхэг тооцоолох чадвартай гэрэл зургийн функцүүд болон хамгийн өндөр чанартай видео бичлэгийг гаргах чадвартай дэвшилтэт хос камерын системтэй. Өвөлд өргөн дэлгэцээр илүү хурц, тод үзэх боломжтой болсон бөгөөд Apple-ийн бүтээсэн A14 Bionic буюу ухаалаг гар утасны хамгийн хурдан чипийг ашиглан бүтээгдсэн билээ. Apple AirTag. Тэд AirTag хэмээх жижиг дэгжин хийцтэй дагалдах хэрэгслийг танилцуулсан нь Apple-ийн Find My application дээр хамгийн ач холбогдолтой зүйлүүдийг хянах, олоход зориулсан AirTag төхөөрөмж байсан бөгөөд гар цүнх, түлхүүр, үр хүч болон бусад зүйлд холбосон хэсгээс үл хамааран миний сүлжээг хайж олох өргөн цар хүрээтэй алдсан зүйлээ хамгийн хялбараар хайж олоход тусалдаг. Тус бүтээгдэхүүн нь 4-р сарын 30-наас эхлэн дэлхий даяар худалдаанд гарна гэж мэдэгдлээ. Apple TV. Apple TV 4K-гийн дараагийн үеийг зарлаж Dolby Vision-тэй өндөр хурдны HDR төхөөрөмжийг хэрэглэгчдэд хүргэж дуртай контентыг хамгийн өндөр чанартайгаар холболоо. Шинэ Apple TV 4K-гийн гол цөм нь график гүйцэтгэл, видео декодчлал, аудио боловсруулалтанд ихээхэн түлхэц болох A12 Bionic чип юм. Siri Remote нь цоо шинэ дизайнтай, байршлын мэдрэмжтэй болсон бөгөөд Apple TV дээр шоу, кино үзэхэд илүү хялбар болсон байна. Телевизийн хамгийн хүчирхэг үйлдлийн систем болох tvOS-тэй Apple TV 4K нь телевизийн ертөнцөд шинэчлэл хийнэ гэж тэд онцолж байлаа. iMac. M1 чипээр тоноглогдсон илүү нягт, гайхалтай нимгэн хийц бүхий цоо шинэ iMac-ийг танилцууллаа. Шинэ iMac нь ердөө 11.5 мм нимгэн хийцтэй, хажуу талаасаа бараг л харагдахгүй гэмээр гайхалтай дизайн, хүчирхэг гүйцэтгэлийг тэд санал болгож байна. Хэрэглэгчийн хувийн хэв маягт нийцсэн ямар ч орон зайг тодруулахуйц олон өнгөний сонголттой болсон бөгөөд 11.3 сая пикселийг багтаасан 500 нит гэрэлтэлт, тэрбум гаруй нягтаршил мэдрэгч бүхий 24 инчийн 4.5К Retina дэлгэцтэй, гайхалтай тод харагдах үзүүлэлттэй болсон байна. Шинэ iMac нь 1080 пиксел, FaceTime HD камер, студийн чанартай микрофон, 6 чанга ярихчтай дуу чимээний системийг багтаасан бөгөөд энэ нь Mac дээр урд өмнө нь байгаагүй хамгийн хүчирхэг камер, аудио юм. Мөн Touch ID нь iMac дээр анх удаа орж ирсэн байгаа нь онцлог байсан бөгөөд аюулгүйгээр нэвтрэх, Apple Pay-ээр худалдан авалт хийх, хэрэглэгчийн профайл солих нь урд өмнө хэзээ ч байгаагүйгээр хялбар болжээ. M1 macOS-ийн хослол мөн гайхалтай болсон бөгөөд өмнөх загвараас 21 дахин хурдан ажиллана. But it's not magic. It's the M1 chip, which is kind of magic. And it makes the new iMac fast. Photoshop болон ижил програмууд дээр хоёр дахин хурдан график үзүүлэлт гаргах юм а. Мөн iOS зориулсан аппликейшнууд тоглоомуудыг шууд iMac дээр ашиглах боломжтой. Тэжээлийн шугам нь 2 метр урттай болж холбоход илүү хялбар болсон. Ногоон, шар, улбар шар, ягаан, нийл ягаан, цэнхэр, мөнгөлөг өнгийн сонголтуудтайгаар худалдаанд гарах бөгөөд Magic Keyboard, Trackpad нь мөн iMac-ийн үндсэн өнгөтэй нь хослох өнгөтэй гарчээ. Цоо шинэ iPad Pro. Apple iPad дээр байгаа хамгийн хүчирхэг дэвшилтэт iPad Pro зарлаж, iPad дээр боломжтой зүйлсийн хязгаарыг давж, Apple-ийн бүтээсэн M1 чипийг нэмж хийснээр асар их дэвшилт болжээ. iPad Pro нь энэ ангиллын бүтээгдэхүүн дундаа хамгийн хурдан төхөөрөмж болсон бөгөөд хамгийн анхны iPad-тай харьцуулахад 75 дахин хурдан үзүүлэлттэй болсон юм а. 12.9 инчийн iPad Pro нь шинэхэн Liquid Retina XDR дэлгэцтэй бөгөөд iPad Pro-д хэт динамик хүрээ болон HDR-ыг нэмж өгснөөр илүү бодит, нарийвчлалтай болсон. Инчийг дэмждэг iPad Pro нь Thunderbolt-ыг хүлээн авах боломжтой болжээ. Нэмж дурдахад цоо шинэ Ultra Wide урд камер нь Center Stage-ийг идэвхжүүлж хэрэглэгчдийг видео дуудлага хийхэд автоматар дэлгэцийг голлуулж хүрээтэй байлгах шинэ боломжийг олгож байна. 12.9 инчийн iPad Pro-гийн шинэ Liquid Retina XDR дэлгэц нь Pro Display XDR-ын гайхалтай дэлгэцийн гүйцэтгэлтэй бөгөөд 5.6 сая пикселийг дэлгэцэнд багтаасан. HDR-ын ачаар илүү өнгөлөг, ялгарал ихтэй контент бүтээх боломжтой юм. Liquid Retina XDR дэлгэц нь дэлгэцийн бүх хэсэгт 10,000 гаруй LED ашигладаг хамгийн сүүлийн үеийн мини LED дизайнаар бүтээгдсэн бөгөөд 1000 хүртэл нит бүрэн дэлгэцийн гэрэлтүүлэг, 1600 нитийн дээд гэрэлтүүлэгтэй байна. Thunderbolt нь USB-C-тэй ижил портын дизайн ашигладаг тул кабелаа солих шаардлагагүй. USB-C-гийн 10 GB-тай харьцуулахад 40 GB хүртэл дамжуулах боломжийг олгодог. 6.4 мм-ийн нимгэн болгож өгсөн бүтэн өдрийн турш ашиглах боломжтой цэнэг хурааврыг мөн багтаажээ. Мөн энэхүү хүчирхэг төхөөрөмжүүдтэй хоршин ажилладаг дагалдах хэрэгслүүдийн шинэчлэлтийг танилцуулсан бөгөөд бодит мэт зураглал мэдрэмжийг өгдөг. Apple Pencil-ийн хувьд өөр өөр хэлийг дэмжих боломжтой болсон бол шинэчлэгдсэн хамгийн нимгэн Magic Keyboard түүний цагаан өнгөний сонголтыг мөн танилцуулсан юм а. Ингээд тэд технологийн дараагийн инновац тасралтгүй хөгжүүлэлтээ түгжээлэн энэ удаагийн ивентээ өндөрлөлөө. Энэ удаагийн арга хэмжээг Apple брендийн албан ёсны борлуулагч Sun Electronics Apple Store Shangri-La танд шууд дамжуулан хүргэлээ. Шинэ бүтээгдэхүүн болон захиалгатай холбоотой дэлгэрэнгүй мэдээлэл авахыг хүсвэл 70 10 11 66 дугаараар болон Sun Apple Authorized Reseller албан ёсны Facebook-ээр хандаарай. Apple бол Sun.